наран мандахаас шингэх хүртэлх өргөн удам нутгийг донсолгож явсан 800-ны тэртех их Монгол улсын мандан бадрал, үүсэл хөгжил, дорот ялагдлын түүхэн үе, мөчлөг бүхэнтэй хамт Монгол цус, Монгол эх орноор бахархдаг хэн бүхнийг их язгуурын түүхийн жимээр хамтдаа аялахыг урьж байна. Яасан манай хүүхдүүд. За түүхэн жимээр нэвтрүүлгийнхаа Монгол ёс заншлын хүрээнд түрүүчийн нэвтрүүлгээр хэдүүлэн битүүлэх ёсны тухай ярьсан тийм ээ. За өнөөдөр шинэлэх ёсны тухай яриа тийм үү. За цагаан сарын шинэ нэгэн гэдэг үл одоо морилон ирж байгаа шинэ оноо ухтан авч байгаа Монголын ард түмний эрт дээр үеэс одоо тэмдэглэж ирсэн төр ёсны баяр юм да. Тэгээ яагаад огсон төр ёсны баяр гэж нэг хөхтэй зэрэг 1206 онд Улаанбаатар жил Монгол улс их Монгол улсаа байгуулагч Чингис хааныгаан их хаанд өргөмжилсэн тэр оноос эхлээд жил болгоны цагаан сарыг одоо хаврын эхэн сарын шинэ нэгэн тэмдэглэдэг болсон. Хуучин хэзээ тэмдэглэдэг байсан гэж багш нь ярьлаа. Намар тэмдэглэдэг байсан гэж ярьсан шүү дээ. Тэгээд 2006 оноос эхлээд хавар тэмдэглэдэг болжээ. Тэгээд хавар тэмдэглэдэг энэ төрлийн баярыг өнөөдөр хүртэл одоо уламжлаад энэ олон зуун жил авч явна сайхан баяр. За яхаа он цагийн урсгал дунд янз бүрийн хэлбэртэй болсон ер нь үл анх Чингис хааны үед их өргөн дэлгэр тэмдэгдэж төрийн баяр болгож цагаан сараар хүн болгон цагаан дээл өмсдөг, цагаан эдээгээр эдээгэн засдаг одоо хамгийн өргөн дэлгэр тийм баяр явлаа. Олон зуун жилийн турш энэ одоо үргэлжиж явсаар сүүлийн бас нэг 70 жилийн өмнө цагаан сарын баярыг хориглолоо янз бүрийн шалтгаанаар. За сүүлдээ зөвхөн хөдөөгийн малчин нэгдэлж тийм баяр болгож хувиргаж үзлээ. За тэгээ 90 оноос хойш цагаан сарын баяраа нийт ард түмний одоо их ёслол үнэтгэлийн баяр болгоод өнөөдөр би тэмдэглэж байна. Тэгэд олон зуун жилийг туулж ирсэн болохтой зэрэг цагаан сарын маань баяр дотор бас нэмэгдсэн сайхан ёс заншлууч байж л байна. За зарим нэгэн талаар орхигдсон ёс заншлууч байж л байна. Зарим нэгэн талаар жоохон гажуудсан ёс заншлууч байж л байна. Тэгтэл одоо өнөөдөр тусгаар тогтносон бүрэн эрхэт Монгол улсын иргэд жил болгоны хаврын тэргүүн сарын шинэ нэгний өдөр шинэ оноо ухтан авч ийм өргөн дэлгэр баяр хийж байгаа нь бол их л хувь заяа юм да тийм ээ. Хувь заяатай холбогдолтой асуудал. Тэгээ багш нь түрүүчийн нэвтрүүлгэн дээр хэлж байсан да цагаан сар гэдэг үл ер нь дөрвөн ямиг бэлгэдэг юм шүү. Нэг жил улс орондоо яран нэг настай хүүхдэн чалгаа байхгүй 100 настай өвөн чалгаа байхгүй бүх нийтээр нэг нас нэмсний баяр. Хоёрдугаарт нь Монгол ёс заншлаа дээдлэхийн баяр. Гуравдугаарт нь өвгөд дээдсэн хүндэтгэхийн баяр. Дөрөвдүгээрт нь юу гэж хэллээ? Гэр бүлийн баяр. Хамгийн гол нь одоо гэр бүл удам угсаага мэдлцэх ийм дөрвөн зорилготой том баяр. Тийм учраас энэ хүрээнд нь л цагаан сарын арга хэмжээг сайхан зохион байгуулж гараа гэж. За цагаан сарын шинэ нэгний өглөө хамгийн түрүүнд нар мантахаас өмнө бүгдээрээ босоод гэр орноо сайхан цэвэрлээд цай цүгэ чанаад бэлтгэл ажилдаа орно. Энэ хүрээнд л одоо мөр гаргах үйл ажиллагаа хийгднэ гэж тийм үү. За одоо миний хүүхдүүд мөр гаргах гэхдээ зэрэгшин тухайн жилийн ямар жилдээ хүн ямар суудал сууж юу хаашаага мөрөө гаргах уу цог хэмрийн зүг нь алуу ирэх зүг нь алуу гэд бүхэл юмын таринтай номтой нэхэ заагаад өгчдөг болж. Тийм учраас бол одоо тэгээд хүн болгон одоо боломж ороод мөрөө гаргаж байна да. Хүн гэдэг амтан өөрөө нөгөө сэтгэлийн амтын болохтой зэрэг тухайн жилдээ өөрийнхөө цог хэмрийн зүг рүү гараад буян хишгийнхаа зүгээс би чин хүрээд ирчихсэн анхныхаа мөрийг зөв гаргачихсан тарин номоо зөв уншчихсан энэ жил би алцахгүй л гэд бодно тийм ээ. Алцахгүй л гэд бодвол үнэхээр энэ жилдээ алцахгүй. Тийм учраас тэр мөр гаргах ёслыг болж итгээрээ сайн хийж байгаарай гэж захихаар байна. Ер нь бол дээр үед хүн болгон одоо мөр гаргана гэдэг давхилдаад ийш тийшээ сүлжилдээд байдаг тийм бол байгаагүй. Гэрийн эзэн өрх гэрэн төлөөлөөд өглөө эрт босоод
цог хэмрийнхаа зүгт одоо морио уйж шундаг байсан шүү дээ. Морио уйж чоноод өглөө сайхан морион эмээлдэл цог хэмрийнхаа зүгт гараад за өөрийнхөө одоо шүтдэг овоо усан дээр ойр хавийнхаа сайхан өндөрлөг газар нь гараад идэ бодаагаан өргөчхөөд мөнх хөх тэнгэртэн одоо сайхан заслаан өргөчхөөд айлдваран айлдчихад тэгээд нар гарахтай зэрэг нарандаа мөргөчхөөд энерги хураачхаад тэгээ буян гişгийнхаа зүгээс гэрийн эзэн давхаад ирдэг. Эсвэл одоо хүүхдтэй хүн бол хүүгээ дагуулаа явдаг. Бусд нь бол одоо гэр орондоо цай цугаа чанаад л одоо өглөө золголтын үйл ажиллагаанд бэлдээд байж л байдаг. Гэрийн эзэн бол одоо дааж тэр өрх гэрийнхэн мөр гаргах ёслын ажиллагаа хийдэг юм байсан. За тийм байдлаар ч одоо бас хийж болно тийм ээ. Аав нь хүүтэйгэн хоёулаа гараад сайхан өндөрлөг газар очиод идэ удаагаан мөнх хөх тэнгэртээ сүүнийхаа дээжийг цайныхаа дээжийг өргөчгөөд нар мандахтай зэрэг сайхан нарандаа мөргөчгөөд тийм ээ. Энэ эрх жилийнхаа одоо буян гişгийг сайхан даатгачаад хүрээд ирэхэд эхнэр хөөхт нь ар гэрт нь сайхан золгох бүх бэлтгэлээ хийчгээ сууж байвал энэ бас болно. Тэг аль аль нь л болно. Тийм учраас аль аль наар нь л одоо энэ мөр гаргах ёслыг хийж байгаарэ гэж захихаар байна. За анка мөр гаргаад ирэхээр цай унд бэлэн болчихсон. Одоо юу хөхтэй зэрэг золгох ёсон эхэлнэ. За мэдээж хамгийн түрүүнд одоо гэрийнхэн юутай хамгийн ахмад өвөө эмээтэй юм уу одоо аав ээжтэй бүгдээрээ нэг бүрчлэн золгоно. Эхнэр нөхөр хоёр л хоорондоо золохгүй бусад бүх хүмүүс хоорондоо золгоно. За золгоход хадаг барь золгодог. Одоо ер нь хадгийг хүн болгол барь золгодог болж. Хадаг барь золгохдоо хоёр янзын золголт байна миний хөхтөө. За юу. Нэгдүгээрт нь хадагтай золголт гэж энэ. Одоо багшин сая харлаа. Одоо зүгээр ийм хадгийг баруун гарынхаа ядам хороонд нар зүүв ингэж хоёр ороогоод ихэд бариа сууж байгаа энэ золголт бол хадагтай золгох золголт. Энэ үл би яг л энэ чигээрээ байж байгаагаад л одоо надад ир золгож байгаа хүн болгонтой л би энэ нэгээрээ ихэд золгоод яваад байна. Энэ бол та нар ч одоо ингээд хадагтай золгоноггүй л энэ хуруундаа ихэд нэг богинохын шиг хадаг уйшчих энэтэйгээ ихэд золгоод яваад байна. Гэрт сууж байгаа хүн ч мөн энэ хадагтайгаа ихэд золгоод байна. Энэ хадагтай золголт гэдэг бол үнэхээр одоо энэ цагаан сарынхаа ёслол хүндэтгэлийн ажиллагааг хүндэтгэж байгаа. Би өөрт нь ир золгож байгаа хүнийг үнэхээр хүндэтгэж байгаа. Та ч гэсэн золгох гэж очиж байгаа хүнээ дээд зэргээр хүндэтгэж байгаагийн илэрхийлэл. Өөрөөр хэлбэл гар хоосон биш би танд хадагтай золгож байна гэсэн ойлголт. За хадаг барьж золгох гэдэг нь ямар учиртай вэгтэй зэрэг тухайлан одоо өндөр настай багштан, аавдан, ээждэн одоо өөрт нь хадаг өгнө. Хадаг өгөх ёслын ажиллагааг хадаг барь золгох гэж нэрлэнэ. Одоо ингээд хадгаан урагш намын урагш нь харуулад тэгшээд хоёр гар дээр ингээд бариад ингээд золгох гээд очивол энэ хадгийг энэ хүү надад өгөх гэж байгаа юм байна. Энэ хүү надад хадагтай золгож байгаа юм байна. Хадаг барьж золгож байгаа юм байна гэж ойлгоно. Тэгэхээр ингэж хоёр гардаад ирж байгаа энэ хадгийг бол тухайн хүн өөрөө ингэж ялгаа байхгүй хоёр гардаж аван та нар ч гэсэн аав ээждээ хадаг барьж золгохдоо яг энэ сайхан алган дээр нь амын урагш нь харуулаад багтааж ихэж өгчгөө тэгээд дохойд ороос нь сайхан төшөөл золгоно штэ тийм ээ. Энэ үл хадаг барь золгох ёсон. Энэ барьсан хадгийг та нар босааж авахгүй. Бариулсан би хадгийг ихэд хүндгэлтэйгээр аваад баруун гар тал дээрээс зүүн тийш нэг сайхан эвхэд ихэд одоо хүндэтгэлтэй газараа ингэж тавина. Энэ бол хадаг барь золгох гэсэн. Хоёр янзын юм байна шүү. Ингээд хоёр гардаж хүнд хадагтай очихгоотаа тэгээд шууд хадгаа өгөхгүй дохойдоогоор нь орж шууд золгочоод минь тус мэдчихэд буцаагаад хороогаад өөртөө хийж гэж болохгүй. Хэрв дэх байсан бол зүгээр нөгөө энэ хадагтай золгох юмсан ингэж очиод л явна. Энэ хадгийг үл өгөхгүй. За ийм хоёр ялгаа байна. За ямар хадаг барь золгодог юм бэ гэж ярьдгийн тэгээд янз бүрдээ хадаг ер нь 5 янзын өнгөтэй байдаг тийм ээ. Ямар өнгөл вэ? Нэгдүгээрт нь сэнкэр хадаг байна. Хоёрдугаарт нь цагаан хадаг байна. Гуравдугаарт нь шар хадаг байна. Ногоон хадаг байна. Улаан хадаг байна. 5 өнгийн хадаг байна. Энийг миний хүүхдүүд мэднэ. Тэгвэл 5 өнгийн хадаг янз бүрийн юмд яаж хэрэглэж байгаагаасаа болж зориулт нь өөр л да. За яг цагаан сараар бол монголчууд их хвчлэн одоо тэнгэрийн хөхөнгийнхаа хадгийг барьж л одоо ясалдаг. Яадгүй хөхтэй зэрэг ер нь монголчуудын чинь итгэн штэ. Монголыг даасан бурхан Очирван бурхан гэж би одоо Очирван бурхан. Очирван бурхан маань өөрөө лагшин буюу энэ бие нь хөгсөнкөр өнгөтэй байдаг байхгүй юу. Тэгээ тэр утгаараа ч юм уу одоо монголчууд одоо энэ хөхөнгийн хадгандаа маш их дуртай. Тэ.
энийгаад ер нь юм болгоны өмнө их барай явдаг. За тэгээд хөхөнгийн хадгаа барихтаа яг хөдөө тэр аюуш хадаг гэдэг нэг хүний дүрстэй, бурхны дүрстэй хадаг вэ? Тийм хадгийг одоо ээж аавдан барь золгоход сайн гэдгийг. За бусад тохиолдолд бол одоо тэгээд хөхөнгөтэй л хадаг бол ямар хадгаа барай сайхан золгоож явж болно. Харин тэр нанжоондоо ханддаг гэж вэ миний хөхтөд. Нанжоондоо хадаг гэдэг бол нэг нарны зурагтай, сарны зурагтай тойруулаад бурхны ном бичсэн ийм хадаг байдгийн. Тэр хадгийг бол ихэвчлэн одоо бурхан болоочийн ёслолд хэрэгэлдэг тийм эртээр үеэсээ заншилтай. Тэгээд тийм хадаг л бишвэл ямар ч хадгийг одоо барьж хэрэглэж залгаж болно да хөхөнгийн хадаг. За энэ цагаан өнгийн хадгийг яг уу одоо сүүн цагаан сэтгэлийн илэрхийлэлгээд хүмүүс барай явж ил байдгийг. Үнэхээр одоо сүүн цагаан сэтгэлийн илэрхийлэл цагаан хадаг бол сайхан хадаг. Тэгэхдээ энийг төвдүүд их хэрэгэлдэг. Тэ. Төвдүүд хэрэгэлдэг юм хөхтэй зэрэг төвдүүдийн өөрсдийнх нь шүтдэг бурхан болохтой зэрэг ямар бурхан бэлээ? Манай нөгөө өндөр бурхан шүү дээ. Өндөр бурханы өөрийнх нь лагшин цагаан өнгөтэй байдаг байхгүй юу? Тэр утгаараа л юм уу энэ цагаан хадгийг төвдүүд их хэрэгэлдэг. За тэгээд ихэвчлэн одоо тэгээд хадаг барай золох гэдэг байгаа зэрэг монголчууд бол хоёр гар дээр сайхан дүүрэн тавьж өгдөг бол урагшаага төвдүүд болохтой зэрэг хүзүүн дээгүүр нь тавьж өгдөг. Тэгээд хүзүүн дээгүүр нь тавьж өгсөн энэ хадгаа хад унжуулчихсан энэ төр явж л байдгийн. Тэгээд цагаан хадаг барихад бол заавал төв түн болчихгүй л дээ. Ер нь яхаа сүүн цагаан сэтгэлийн илэрхийлэлгээд цагаан хадаг барьж болох юм. За шар хадаг болохтой зэрэг номын багштай барь золгоно, лам багштай барь золгоно, ер нь багш нартай барь золгоход ээлтэй сайхан хадаг л гэж ярина. Бүр нийтлэг ёс заншлыг аваад үзэх юм бол энэ мансшир бурханы лагшин дүрийг тодорхойлсон. Мансшир бурхан ч өөрөө шар өнгөтэй, шар өнгийн одоо лагшинтай бурхан штэ. Хятадууд их шүтдэг бурхан. Хятадуудыг даасан бурхан гэж нэрлэдэг. Тийм учраас хятадууд ихэвчлэн шар өнгийн хадаг янз бүрийн юмд их хэрэглэх дуртай да. Тэгээд энэ болгоноос за нөгөө ногоон улаан хоёр бол янз бүрийн асуудал нэг нөгөө бурхны тийм зарим хатуу үйлэнж хэрэгжилж байх шиг гэдгийг. Тэгээд хадаг бол хадаг. Хадаг өөрөө сэтгэлийн одоо маш дээд одоо өглөгийн илэрхийлэл учраас одоо хадагтай байх бол их сайхан. Хадгаан зөв сайхан бариад, зөв сайхан хэрэглээд ингээд хадагтайгаа золгох их сайхан. За золголтын үед ёс заншилтай холбогдсон асуудлаар тусгайлан багш нь нэг зүйлийг анхааруулж хэлье. Нэг ялангуяа залуучууд, телевиз үзэж байгаа залуучууд, миний хүүхдүүд их айхтар сүрхийн анхаарамаар юм. Дэртэ тэргөө өвгдөөцөө хүндгээд тохойн дороос нэгэ сайхан зөхөд золгоод явж ил байна. Нэг багшийнх нь хэлэх гээд байгаа юм. Үе тэнгийн хүмүүс хоорондоо золгох гэдэг бол за би чамаас ах, чи надаас ихчгээл учир явдлаа олцохгүй наргаан шуугаанч болгож ил байна. За тэгж байсан бол нэг ингээд нэгэн доогоор нэгэн дээгүүр нэхэд гараа нэг зөрүүлээ золгох юм аа. Тийм юм ажигласан миний хөгтөд ажигласан. За тэр их муухай золголт. Тэр ерөөсөө энэ Монгол ёс заншил тийм юм байдгүй юм шүү. Тийм учраас энэ жилийн цагаан сараас эхлээд ээдэ залуучууд минь та нар тийм байдлаар битгий золгоорой. Энийг Монголын одоо ёс заншил дотор бүр ёсчилчихсан байдгийг. Үе тэнгийн хоёр хүн яаж золгох вэ гэд. За үе тэнгийн хоёр эрэгтэй хүн байна тийм үү? Үе тэнгийн хоёр эрэгтэй хүн золгохдоо яах вэ гэхтэй зэрэг нэгдүгээрт Баттад орж хоёулаа нэг он төрсөн найзуу тийм үү? Батын гэрт дорж очиж золгож байгаа бол Батын гэрт дорж очиж золгож байгаа бол гэр одоо өрхийн тэргүүнийг хүндэтгэж Батынхаа дохойн дороос сөхөж дүшиж золгоно. Айлд очих учраас өрхийн тэргүүний хүндэтгэж золгох нь шүү дээ. За хоёрдугаарт нь золгох явцдаа юу гэхтэй зэрэг ер нь гадаа гудамжинд босоо золгодгүй юм. Босоо золгодгүй. Тийм учраас энэ жилийн цагаан сараас эхлээд нэг айхтар гадаа гудамжинд байр өшингийн гадаа хадаг яндар намруулад золголдоод байх нэг хэрэг байхгүй. Яг хөө биеийн орсон үедээ түрүү би тэр чи гадаа таарчихсан нэрэ золгоогүй юм байна шүүгээд нэг газар орсон үедээ сайхан золгонооц. Нэгэнд гадаа таарсан үедээ золгодгүй тийм ёстой юм болохтой зэрэг хоёр хүн гадаа золгоогүй юм чин заавал нэг л айл таарна да тийм үү. Хоёулаа айл зочилж очсон бол төрүүлж очиж одоо айл зочиж өрхийн тэргүүнтэй золгочоод гэрт нь одоо эдээ удааг намсаад сууж байгаа тэр хүннээ хүндэтгэж гаднаас орж ирж байгаа үе тэнгийн найз нь дохой дороос нь сөхөж золгоно. Тийм ээ тэгэхээр тэнд чин асуудал гарахгүй байна. Ийм байна. Эрэгтэй эмэгтэй хоёр хүний тухайд бол
одоо энд бол маргалдаад байх юм ерөөсөө байхгүй. Одоо миний хүүхдүүд бүгдээрээ нэг ангийн хүүхдүүд тийм ээ, нэг он төрсөн хүүхдүүд. Тэгтээ зэрэг үеийнгийн хүүхдүүд, эрэгтэй эмэгтэй хоёр хүүхэд, эрэгтэй эмэгтэй залуучууд хоорондоо золгохдоо эрэгтэйгээ хүндэтгээд л золгочихно. Эрэгтэйгийнхаа толгой дороос нь төшөөд эн чин ирээдүйн өрхийн тэргүүн эр хүн шүү дээ. Тэрийгээ хүндэтгээд дохой дороос нь сахан инкас өгөхөд амар мэндэ мэдлцээ золгочихно. Маргаан байхгүй тийм үү? Хоёр эмэгтэйгийн тухайдаг бол бас ёсчилчихсан юм байна. Хоёулаа хэдийгээр жоцооч гэлээ гэсэн нэг нь айлын бэр болсон байж болно тийм үү? Айлын бэр болсон бол айлын бэр болсноо хүндэтгэж дохой дороос нь дүшиж залгана. Нэг нь хүүхэдтэй, нөгөөх нь хүүхэдгүй байж болно тийм үү? Тэгвэл хүүхэдтэйгээ хүндэтгэж дүшиж залгана. Хоёулаа хүүхэдтэй бол хүү төрүүлснийгээ хүндэтгэж дараас нь дүшиж залгана гэд ингээд бүр ёсчихсан байж та тийм учраас одоо энийг нэг хайхтар сүрхээ би чи гэдэг дээгүр доогоор ихэд байх юм ерөөсөө байхгүй. Сайхан тэрийг ёс заншлын өдөр юм чи яг энэ сайхан ёс заншлаараа ихэд залгахчгүй болчихно гэж залгалтай холбогдолтой. За Ахмад хүнтэй ирээд бага настай хүн ингээд золгох явцад мэдээж Ахмад хүнээ хүндэтгээд одоо би таныг маш их хүндтгэж байна гэд нэлээд ихэд мэхээсийгээд тийм ээ. Одоо энэ босоогоор махгүй нэлээд их мэхээсийгээд тэгээд хоёр дохойн дороос нь сайхан түшээ залгана. Ингээд залуучууд ирээд дохойн дороос нь түшээд золгож байх явцад манай Ахмадууд бас нэг анхаараарай гараан ихэж доош нь харуулж тавьж ерөөсөө золгодог бай. Тэгээ ер нь бол одоо цагаан сарын өдөр бүхэл хүний гар дээшээгээ дэлгээтэй байдаг. Багшийн гар дээшээгээ ингэж дэлгээтэй золгодог нь ямар учраа хөхтэй зэрэг өөрийнхөө нас буянг чамд хайрлж байгаа хэлбэр. Би одоо чамд их хүмүүн их сайхан санаж байна. Чи надад ирж миний дохой одоо түшиж золголоо. Ах нь их баярлж байна. За би чамд насны үеийнээ хайрлая гэж одоо гараа дээш нь тавьж залгадаг. Тэгээд би нэг хаяа нэг улсуудыг харж байдгийн тэгээд залуучууд ирээд ихэд хүндэтгэлтэйгээр сайхан хадагтай юм уу хадаг бариад дохой дороос нь түшиж золгож байхад нөгөө хүн мэндэ амархан сайн байна угаад гараа ихэд дээрээс нь доош нь харуулж тавьж байгаа харагддаг. Энэ их муухай тэрийг бас нэг бодцохоорой гэж ингэж хэлэхээр байна. За хоёрдугаарт нь золголтын явцад Ахмад хүмүүс ихэвчлэн залуучуудаа одоо нас үеийнээ хайрлах үүднээс одоо ерөөл хэлж явах их хэрэгтэй. Ер нь л жоохон Ахмад насны хүмүүс сайхан хэдэн сайхан ерөөлтэй болчих хэрэгтэй шүү дээ. За сайхан залгаад харин энд нэг юм хэлье. Нөгөө ингээд ирээд дохой дороос нь хадаг барьж гоо ч юм уу хадагтай ч юм уу дохой дороос нь сөхөө залглоо шүү дээ тийм ээ. Залгахоос өмнө амар мэндэ мэдлцдэггүй. Заавал ихлээд хадагтай бол хадгаа тавьчихад тийм ээ. Ингээд дохой доогоороос нь ингээд золгочхоо дараагаар нь мэд усаа мэдлцэж сайхан шинэлж байна уу? Одоо юу гэдгийг одоо тэр мэнчилгээнийхээ үгүүдийг хэлдэг. Ерөнхийдөө харж байхад л золгож амжаагүй хадаг яндаран өөрөөсөө ухаж явах явцтай л одоо байхад ерөөл мэнчилгээний үг урсгаж байгаа хүн чарагчл байдгийн. Тийм биш. Нэгэн золгож явах явцад ихлээр их сайхан ёс төрөө гүйцэтгээд яг ингээ гараа зөрүүлээд дохой дороос нь түшээд золгоод дууссан үедээ одоо мэнчилгээ ерөөлийнхаа үгийг хэлнэ. Ахмад нь ч мөн тэр үедээ хэлнэ. Тэгээ Ахмадууд бол их сайхан залуучууд гоё ерөөл хэлж явах хэрэгтэй. Урт насалж удаан жаргах тийм ээ. Инг явж мөнгө жаргах, тэнгэр үзэ тэгш жаргах гэдэг авчхаа сайхан ерөөлийг одоо хөөхтүүдэд их гэж цагаан сарын өдөр хэлж байх нь бол их хэрэгтэй. Золгож байгаа одоо золгуулж байгаа танд ч хэрэгтэй, таны хүнд гэж ир золгож байгаа залуучууд ч хэрэгтэй. Тийм учраас би Ахмадуудыг их сайхан ерөөл хэлж байгаарай гэж хэлэхээр байна. Ямар нэгэн тохиолдолд гараа битгээ доош нь харуул золгож байгаарай. Дандаа гараа дээш нь дэлгэж одоо өөрийнхөө одоо амьдралын нас буянгаа залуучуудад гэж хайрлж тэднэрт одоо маш хүндэтгэл үзүүлэх байдлаар гараа дээш нь ингэж дэлгэж золгож байгаарай гэж хэлэх байна. За 3 дугаарт нь золголтын үед анхаарах нэг зүйл бол үнсэх. Ахмад хүн мэдээж ихэ золгоод залуучуудад нас үеийнээ хайрлах үүднээс үнсдэг тийм үү. Цагаан сарын үнсэлдүүл нэг хайхтар сүрхээ тэгээд юу гэдгиймд нэг үнсэж бариад хүүхдүүдийг нэг шүлсдэж бариад байх нь бол тийм онц биш. Цагаан сарын ер нь монголчуудын Ахмад хүний үнсэлтийн хамгийн дээд хэлбэр үнэрлэх. Энэ үнэрлэх гэдэг л одоо үнсэлтийн хэлбэрийг өргөн сайхан хэрэгжилж явах хэрэгтэй.
хоёр газар дээр нь одоо их сайхан золгосныхан дараагаар хоёр газар дээр нь сайхан үнэрлэх тийм үү. Эсвэл баруун талынх нь газар дээр үнэрлээ. За охинтойгоо иргэжэл одоо ахин уулзахын ёроол тавьж хойтон ир золгох чинь зүүн газрын үнэрлэл нээж гэдэг юм уу. Эсвэл хоёр газрын сайхан ингээд алгаараа төшиж байгаа духан дээр нь үнэрлэгч байдаг юм уу. Ер нь манай ахмадуудын цагаан сарын үеийн өөрийгөө хүндэтгэж ирж байгаа залуучуудад үзүүлэх үнсэлтийн энэ хэлбэр бол үнэрлэх энэ ёсон байх нь зүйтэй л гэдэг юмыг одоо ярих байна да тийм ээ. За тэгээд миний хөөхтэй цагаан сараараа яг одоо багшийнхаа хэлсэн энэ хадаг барь золгох, хадагтай золгох, үе тэнгийнхэн хоорондоо золгох, эрэгтэй эмэгтэй хоорондоо золгох, өндөр настантайгаа золгох энэ юмнуудыг энэ цагаан сараас эхлээд их сайхан мөрлөг болгож ажиллаарай гэж захих байна. За яг одоо аав ээж нь амьд сэрүүн байгаа аав ээждэн очиж золгож байгаа залуучуудад хөөхтүүд та бүхэнд нэг захиж хэлэх юм. Цагаан сарын шинийн нэгэнд эцэг ихтэй мөргөж золгодог л ёстой юм шүү. Тэгээ энийг бол одоо хатуу мөрд тэр ёс заншил хосрогдсон ч байна уу, мартагдсан ч байна уу хамаагүй энэ жилийн цагаан сараас эхлээд заавал та нар сунж мөрөг гэхгүй. Сунж мөрөг гэхгүй, Японууд энэ төр шиг, сонгосууд энэ төр шиг сунж мөрөг гэхгүй. Тэгэхдээ жилдээ ганцхан удаа цагаан сараар аав ээжтэй мөргөө золгочих чухаарай. Ер нь манай монголчууд нэг эцэг ихтэй мөргөх одоо энэ ёслогоо хийх үе ганцхан цагаан сар л байдаг. Тэрээсээр наадмаар ёслоод байхгүй, бусад өдргүйж ачингуудаа ээж аавдаа мөргөөд байдаг юм таарахгүй шүү дээ. 365 хоногт ганцхан удаа эцэг ихтэй нэг сайхан мөргөөд одоо ямар хэлбэрээр мөргөмөр үнэн санаанаасаа мөргөө залгачихвал их хэрэгтэй дээ. Энийг л одоо заншил болох хожмын хойно одоо тэгээд аав ээжээгээ үгүй болсон хойно муу аав ээжтэй нэг сайхан мөргөө залгах байхгүй яавдаа гэж харамсдаг үе вэ. Тийм учраас энэ мөрг золгодог ясыг энэ жилээс эхлээд мөрдөөрэй гэж загж хэлэхээр байна. За золгох ёстой холбогдуулаад нэг юм байна. Цагаан сарын өдөр золгоод сайхан суулаа. Гэрийн эзэгтэй цаймаагаа барина. За цагаан сарынхаа эдэнэ самсна. Өсгөдрийнхөө нөгөө хуучин оноо үтсэн айлын битүүлэгний махшилнөө самсна. Сайхан юм бодно. За энэ үед тамхилах гэж нэг ёслогоо явагдана тийм ээ. Тамхилах гэдэг үл мэдээж хөөргөөр тамхилах ёслогоо. За үүнтэй холбогдуулаад нэг хэдэн зүйл хэлье. Хөөрг ерөнхийдөө миний хүүхдүүд 3 янз байдгийг. За нэгдүгээрт нь ердийн үед хэргэлдэг баг гарын хөөрг гэж байна. Баг гарын хөөрг гэдэг үл нэлээ ийм багшаархан шиг нэг ийм жижигхэн хавтаг мавтханд хийгээд юм уу жижиг дайланд хийгээд аваа явчихдаг ерийн цагт биентэйгээ тамхилдаг ийм хэлбэрийн ийм жижиг хөөргийг бол баг гарын хөөрг гэж нэрлэнэ. За баг гарын хөөрг бол хэрэгтэй. Ер нь ихэ сайхан тамхилна гэдэг чинь хоёр хүн сайн өгчгөл нэг биенээ хараа суугаад байхгүй. Ерийн үйтчгэлээ гэсэн сайхан яриа нийлдэг, биенээ хүндтгэдэг, яриа задардаг, хүмүүс хоорондоо их ойртдог ийм мэнчилгээний сайхан хэлбэр шүү дээ. Тийм учраас цагаан сарын үеэр энэ тамхилах ёсондоо их сайн анхаарал хандуулж гараа гэж. За дараачих нь нэгэнт нөгөө хөөргөний төрөл ярьж байгаа юм болохоор дунд гарын хөөрг гэж байна. За дунд гарын хөөрг гэдэг бол нэг сайхан алганд багтахаар ийм томоохон шиг хөөрг. Энэ хөөргийг бол цагаан сар, шинийн нэгэн, наадам, хурим гэсэн ийм үед л одоо хэргэлдэг. Дайландаа хийгээд аваа явчихдаг. Ёслол хүндгэлдээ хэргэлдэг ийм дунд гарын хөөрг гэж байна. За дараагийн хамгийн том хөөрг нь их гарын буюу ёслол хүндтгэлийн хөөрг гэж байна. Их гарын буюу ёслол хүндтгэлийн хөөрг гэдэг нь ийм том хөөрг. Энэ ёслол хүндтгэлийн их гарын хөөрг тэр болгон гэрээсээ гардаггүй. Гэртээ л байж байдаг. Гадуур авч яв тамхилдаггүй. Тухайн гэрийн эзэн хамгийн хүндэтгэлтэй газар оёо бурхандан ингээд энэ хөөргөн 50-50 байж байдаг. Өөрийн зорж орж ирсэн одоо хүндтэй зочид байна да тийм үү. Тэднэртэй л энэ хөөргөөрөө тамхилдаг энэ их гарын хөөрг. Энэ их гарын хөөрг бол тэгээд энэ баруун гар талынхан тусгай ширээн дээр байж байдаг. Гадагшаа дотгошоо авч явдаггүй. Ийм та нар кинон дээр мэдэндээ одоо тэгээд богдын тухай кинон дээрч гарч ил байдаг. Хатан баатрын тухай кинон дээрч гарч ил байдаг. Энэ талынх нь одоо ширээн дээр тусгай ширээн дээр ийм том хөөрг байж байдаг. Тэгээд ороод ирэхдээ зэрэг минь тусаа мэдэлцээ дээшээгээ гараа сунгаа том хөөргөө гараад автрал энэ дээр гэж байгаа тэгээд сайхан тамхилж байдаг тийм ээ. Тэгэхээр ийм том гарын хөрөгтэй хүн бол дайлан майлантыгаа түнтилгээд энэ тэндээ өрлөөд одоо морины уралдааны газар бүх энэ хүмүүстэй ихэ тамхилаад явдаг хөөрөг биш юм шүү. Энэ сайхан их гарын ёслон хүндтгэлийн хөөргөн тусгайлан одоо гэртээ тусгай газар залж байгаарай гэж их захихаар байна. За өөр ямар хүний хөөрөг үлдвэхтэй зэрэг эмэгтэйчүүдийн барьдаг
хатан хөөрөг үлдэж байна тийм ээ. Эмэгтэй хөөргийг бол хүндэтгэхэд ихэвчлэн одоо хатан хөөрөг, домбон хөөрөг гэж хоёр янзаар яриад байх шиг байдгийг. Ер нь гэхдээ эмэгтэйчүүдийн хөөрөг жижигхэн байдаг. Жижиг ийм хөөрхөн жижигхэн хөөрөг байна. Эртээр үеэс үгүй. Эмэгтэй хүний эрдний хөөрөг жижигддэггүй гэж, багддаггүй гэж. Энд чинь юу гэсэн үг вэ зэрэг эмэгтэй хүний хөөрөг жижигдээ л одоо зүгээр гэсэн ийм утгатай. Тэгээд эмэгтэйчүүд бол ийм жижигхэн хөөрөг барина. За тэгээд эрчүүд хөөргөөрөө тамхилахтаа яах вэ гэхээр зэрэг нэгдүгээрт нь ихэд ахмад хүн эхлээд дүү хүн нь хөөргөө гараад хөөргийнхаа толгойг сайхан сулж байгаа. За тэгээд хоёр гардаад ахмад хүндээ барин тийм ээ. За сар шиндээ сайхан шилж байна уу? Өвлийг өнтэй тав тарган сайхан хаварчиж байна уу? Таны бие тэнхээ сайн уу гэх тийм ээ. Тэгээд цаа талын хүн хөөргөтэй байвал гараа нэлээд урагшин тавиад ихэд хөөргөн зөрүүлээд сольж аваад ихэд хоёулаа тамхилнаа да. Энэ ёсыг одоо хөөрг зөрүүлэх ёсон гэж нэрлэнэ. Нэг энэ тэнд шагнаж явахна нэг тамхилах гэдэг нэг яриад байдгийг. Тэгээ тамхилах гэдэг бол ерөнхий нэр. Хөөрг зөрүүлэх гэдэг бол хоёр хөөргөтэй хүн биеийн одоо тамхилах ёсыг гүйцэтгэж байгаа бол тамхилах. Харин хөөрглөх гэж ерөөсөө ярьдаггүй. Тэгээ нэг сүүлийн үед нэг хөөрглөх гэж яриад байгаа юм. Тийм үг хэллэг байхгүй шүү гэж ингэж нэг хэлээ. За тэгээд хүний хөөргийг аваад одоо толгойг нь суллаад өгсөн хөөргийг аваад сайхан эрэгтэйчүүд бол үнэрлээд за мөн тамхинаас нь татаж болно. Тэгээ буцаад толгойг нь жоохон сул чигэрнг нь хийгээд багш нэг номон дээр уншижсэн зүгээр лимлээ толгойг нь ихэд нар зөв сайхан 3 эргүүлээд өгчих байх хэрэгтэй. Энэ нь бол ёслол үндгдийн их сайхан хэлбэр юм шүү гэж бичсэн байлээ. Тэр ч одоо бас болохоор л юм тийм ээ. Тийм учраас сайхан толгойг нар зөв 3 эргүүлээд тэгвэл хүний хөөргийг авахтаанч хүнд хөөргийг өгөх гэдөөч толгой дээрээс нь эрхээ хуруугаараа ерөөсө дарж болдгоо миний хөвгтөд. Ингээд ерөөсө барьж болохгүй. Хөөрг бол ерөөсөө л энэ хэдэн хуруугаараа л ихэд өшөөл одоо бүтэн сайхан атгаатай байна ухаасаар толгой дээрээс нь эрхээ хуруугаараа дарсан энэ юм бол нэг тийм нэг буруу сэтгэл илэрхийлсэн юм байгаа юм. Тийм учраас энийг л ихэд цээрлж байгаарай гэж хэлэхээр байна. За эмэгтэйчүүд хүнтэй тамхилахтаа яах вэ гэхээр зэрэг нөгөө эрдний чулуун гоё хөөргөн гаргаж ирээд мөн ялгаа байхгүй толгойг нь сулалчхаад тэгээд ихэд магнайда нэг удаа хүргээд цаад хүндээ ихэд хөөргөө өгдөг юм яста. Энэ юу гэхээр зэрэг ер нь эртээр үеэс монголчууд одоо хамгийн хүндэтгэлтэй хүндээ ёслохдоо хамгийн хүнд дээд зэргийн хүндэтгэл үзүүлэхтэй л одоо гэж магнайда хөргөдөг шүү дээ. Тийм ээ та нар одоо хүнээс маш гоё бэлэг авчих гараа гэхэд бүгдээрээ л магнайда хөргөж байдаг. Тэрэн шиг би таныг маш их хүндэтгэж байна. Би таныг одоо биширч байна гэсний илэрхийлэл болгож тэгж би тантай тамхилж байна гэсэн илэрхийлэл болгож хөөргөө магнайда хүргээд их тамхилдаг ялгаа байхгүй хөөргөнийхөө толгойг суллаад буцаагаад нөгөө түрүүнийхөө ястанчлаа гүйцээгээ тэгээ өгчих. Тэгээ ялгаа байхгүй дээ. Тэгээд эмэгтэйчүүд бас тамхилж болно тийм ээ. Амартай хөөрг тамхилж болно. Бөөр тамхинаас нь авч хаагаад татаж болно. Одоо тэндүүл нэг айхтар хориглоо тэгин ингэнэ нэтрэгээд байдаг юм байхгүй. За эмэгтэй хүний одоо тамхилах ёсон юм байна. За хүүхдүүдийг одоо бас тамхилнаа. Тэгээд хүүхдүүд мэдээж одоо та нарын үеийнхэн интервью хөөрөг өвөрлөөд явахгүй шүү дээ тийм ээ. 10 11 дугаар ангийн хүүхдүүд хөөрөг өвөрлөөд явахгүй, тэрнээс доош хүүхдүүд хөөрөг өвөрлөөд явахгүй. Тийм учраас ихэвчлэн та нарыг хүндэтгэж ахмад настай хүмүүс та нарт одоо хөөргөн өгч тамхилна тийм ээ. За нүрэндээ гата нүдэндээ цагтаа сайхан охин байна, буянтай охин байна. За энэ жил одоо тэгэж асуух хувьд эрдэм ном гэдэг ч оволцож байгаа хувьд онцол сурч байгаа хувьд гэдэг сайхан өхөөрлийн үг хэлээд, өрөөлийн үг хэлээд чамд ихэд тамхилна тийм ээ. Хөөргөн өгнө. Энэ үл одоо маш өндөр дэд хэмжээний хүндэтгэл гэж ойлгоно. Яг гэвэл зэрэг ахмад хүн одоо бага нялх хүүхдүүд та нарыг ихэд хүндэтгэж одоо хөөргөн өгч тамхилж байна шүү дээ. Тийм учраас энийг миний хүүхдүүд маш өндөр хэмжээний хүндэтгэл гэж үзээд босоод хөөргийг нэгж хоёр гардаж аваад хоёр гардаж авна гэдэг ер нь хүний хөөрг их нандин эднийх нь нэг байдгийг. За зарим нь чих үнэтэй чулуугаар хийгдсэн нандин байна. Ер нь гэхдээ ёслол үнэтгэлийн энэ юм бол заавал үнэтэй чулуу хийгээл шүрэн толгой тавиал алтан уух тавьчих гараа үнэтэй болдгийн биш. Модон хөөрг байж болно, мөнгөн хөөрг байж болно, шаазан хөөрг байж болно, бэлэгдэлтэй байгаа юм. Тийм учраас энэ хөөргийн сайхан хоёр гардаж аваад толгойнхаа дээш газар инкэж нэг өргөөд одоо би танд одоо үнэхээр их баярлж байна. Надад ийм их хүндэтгэл үзүүлсэн явдалд үнэхээр их баярлж байна гэдэг илэрхийлж толгойнхоо дээш нэг инкэж өргөөд тэгээ буцаагаад өгдөг ийм ёстой юм шүү. Тэрнээсээр баг хүүхдүүд ахмад хүний хөөргийг авангуутаал нэг айхтар хамартай хөөргөд тамхилаад л толгойгоор нь хөөргөнийх нь толгойгоор оролдоод байдаг ийм ёс байхгүй.
Зүгээр л сайхан хоёр гардаж аваад ингээд яслаад тэр чигээр ингээд нөхөд буцаагаад өгчихнө. За хүүхдүүд нэг ийм байдлаар ахмадтайгаа одоо тамхилах нь байна шүү. Энийг бас сар шинийн үед сайхан мөрдөрөө гэж ингэж захихаар байна да. Шинэлэг өстэй холбогдуулаад нэг ийм байна. Тэгээд түүхийн жимээр нэвтрүүлгийн хаан хүрээнд цагаан сараар явах хоёр одоо лекцэн тусгай захиалгаар битүүлэх ёсон, шинэлэг ёсон гэсэн ийм хоёр сэдвээр хийлээ. За тэгээ миний хүүхдүүд сар шиндээ сайхан шинэлцгээгээрээ сарын дараагаар дахин уулзаж түүхийн жимээр нэвтрүүлгэн үргэлжлүүлж явуулах болно.